Заасан бацхад жаргалын 10 зарчмаар явах 10 дадлын эхний дадлын хичээл өнөөдөр орж байна. За хүлээж ирсэн үү те орж ирээд би 10 цаг 30 минут болж штэ те. Улаанбаатар 13 цаг болж байгаа те. За самцхан өнөөдөр Санаар юу мэдэрчээ сэтгэл ямар байна өнөөдөр. За санаар нэгч. За өнөөдөр юу мэдэрчээ сэтгэл ямар байна та нар. Арай 50 байж чадчихэв нөө. Мэдрэмжээ та нар ажилда ямар байна. Одоо ямар мэдрэмжтэй юм мэдэрч байна. Хамтраа 50 сайхан байна уу? 50 сайхан байхдаа ундраа юуны талаар бодож байна. Арайдагч сайхан барсан, өглөөнөөс хойш сайхан өгөөр өдрөвчтэй байна гэж. За чанга хөхөрч инээгээгүй утсан санагдаж байна. Тэгэхээр ямар мэдрэмж чанга инээгээгүй үедээ. Ямар мэдрэмж төрж байна нарт. Юу хараад сууж байна гэж бодож. Нэгэн шоу хараад сууж. Эдгээр хаяа шоу цуугаараа явж идгээд. 10 дадлаа суралцах хүсэл дөрөөлөн юу гэж асуусан бэ агшаа. Одоо та нар юу мэдэрч байгаа вэ гэж би асуусан. Одоо юу мэдэрч байна? Их чараа сайхан өдрөг өдрөвчтэй байна. Ядж ядраа л байна. За та нар юу байсан вэ? Жаахан уйтгартай л баг зэрэг ганцаардаж байна. Би далай хараал басасаа сууж байна. За юу яараа. Та нар 10 хичээлээ 10 дадлаа бүгдээрээ гээд бичиж тавьдгалж авсан уу? Ерөнхийдөө бүх хичээлүүдийнхээ юу үзэх гэдэг та нар ерөнхийдөө мэдээд авсан байх те. Яагаад энэ 10 жаргалын зарчим гэж бичсэн бэ гэхээр зарчмаа ингээд мөрдөж ээж тэрнийг дадал болгож ээж тэр биднийг жаргалтай мэдрэмж рүү хүргдэг гэсэн үг. Өөрөөр хэлбэл бид нар зүгээр мэддэж ээж болно те арих хууж болохгүй гэж үзэж болно. Хүмүүс эрүүл мэдээг бодох мэдчихэж болно, хов зөөхгүй мэдчихэж болно. Гэвч тэрнийг нөгөө мэдэх гэдэг чинь тэр нөгөө хэрэглээ болгоод тэрнийг үйлдэл болгохоор өөр. Тэгэхээр та нар бүгдээ тэгээд
үзээд, уушаад, бичээд, тэмдэглээд, дахин уушаад, бодож үзсэн үү? Өөр даваа дээр бичиж байгаагүй зүйлүүд эцэц бааз. Анцрэгч баяр төрөөд аш гоё сэтгэл өдөр гэдэг. Баяраа гэгэлцсэн өдрөмжтэй хичээлээ тэмдэглэж авсан. За сайн байна. За өнөөдөр бид нар ихний зарчим дээр нь ажиллана. Тэрнийгээ дадал болгоход бол та нар өдөр болгоо дасгалаар өөрийнхөө комментэн дээр би өнөөдөр өөр дээр юу ажигласан гэдгээ та нар бичээд тэмдэглээд байна. Тэгээд би одоо биччихлээ, өөрийн хүмүүс бичлээ. Би-биийнхээ уушаад лайк дараа, тэгээд өөрийнхөө уушаад ингэж яваад ахаар та нараа гээд хурдан хөгждөг гэсэн үг. Тэгэхээр харахад 17 нэг ч амир удаан шиг боловч айгүй хурдан өнгөрчтэй. Гэхдээ нөгөө хийхгүй хүмүүсүүд нь дундаас нь асагч. Тэгэхээр айгүй гоё сонсч чадахгүй, мэдэрч чадахгүй өнгөрчч баадгүй асагч мэдэн тэрнээс өмнө ягаад бол би өөрөө нөгөө багш ахтай жохоотой багш гэсэн үггүй юу. Тэгээд надад тийм болоо гэдэг ихгүйсэн хүмүүсээс тэг хийдгүүд нь илүү дээр идэг гэдэг тийм. Ката гоё бай сайхан мэдрэмжтэй. За ихний зарчим дээр юу байсан бэ? Та нар өөрөө уншиж бичиж тэмдэглэсэн бол ихний зарчим юу байсан бэ? За ихний зарчмаа дээр бичтэй та нар юу байсан бэ? Тэгээд та нар бичгтээ гэрээлээр биччихсэн шүү дээ. Нэгдүгээр зарчмыг амьдралдаа хувь нэмэр оруулах. Өдөр тутмын зөв хөвшил. Яг ямар нь бусдад тохирол учруулахгүй байх. За ихний зарчмад бүхий л амьтны амийг хадгалах, хамгаалах гэсэн зарчим байгаа хгүй. Одоо жишээ лам хөвнөр ингэж ярихаар бид нар за амьтал алж болохгүй байдаг гэж ойлгочтой те. Нөгөө ивөө дээр шавж хорхоог одоо устгахгүй байдаг гэж ч юм уу те. Бид нар тэгж ойлгочвол энэ гэдэг би энийг хийдгүй юм чи надад хамаагүй гэдээ ойлгочтой. Бүхий л нөгөө нэг юу гэдгийг ам гэдэг маань өөрөө юу вэ? Үнд юу оруулсан. Та нар амь гэдгийг юу гэж бодож байна? Бүхий л амьтны амийг хадгалах, хамгаалах. Амьдралыг хадгалах. Та нар амийг хадгалах, хамгаалах гэхээр юу гэж ойлгож байна? Тэгээд амьтыг алахгүй байх жишээ зарим амьтыг өвдөж хайрладаг байсан гэж байна. За бүхий л амнаас амьдралаа хайрлах. За энэ сургалтын дээр бид амийг гэхээр бүх гэдэг үг маш чухал байхгүй. Бүхий л амьтыг гэж байгаа юм дээр бүх гэдэг үг нь аягүй чухал. Тэгэхээр бүхий л амьтаг гэсэн үг ямар утгатай вэ? Та нар бодож байсан уу бүхий л амьтны бүх гэсэн үгэд ямар утгатай вэ? Бүх амьтны амийг өөрөө болоо бусдын амьтныг хайрлах, тайван байлгах, хүндлэх, мах идэхгүй байх.
Бүх гэсэн үг нь ямар утгатай гэж ойлгож байна. Бүх гэдэг үг нь мэдээж бүх хүмүүсийг хэлнэ те, бүх намтыг хэлж байгаа боловч бүх гэдэгтээ хин орох уу гэхээр би өөрөө бас орчиж байгаа байхгүй юу? Бүх гэдэгтээ би бас өөрөө орно. Тэгээ бүх хүнийг бүх хүдий олсгүй нэг хүдий хийж байгаа үйлдэл нөлөөлөх үү? Нэг хүдий хийж байгаа үйлдэл нөлөөлөхгүй ч гэж болно. Тэгтээ өөрийг нэг хүн олон дахин давтаж хийх үед нь тэр нь бусаддаа нөлөөлнө гэсэн санаа байна л та. За энэ юу вэ? Та жишээ нэг удаа ингээд тамхи татаж оролдох гэж өгөө, нэг удаа ариг татаж үжиж чад нэг хор нөлөөг нь мэдрэхгүй байж болно те. Бүхэл хүдий зүйлийн аймнаас аюулгүй байдлыг хамгаалах. Тэгтээ энийг олон дахин давтамжаар хийх үед тэр бусдад нөлөөлж иж болно. За энэ юу гэсэн үг вэ гэвэл тэгээд нэг хүү хийгээд нөгөөд ч одоо чи нэг хамт олон байлаа гэхэд нэгэн сурцсан байлаа гэхээр нөгөө хүмүүстэй урайлан манлайлцуудаа бүгдээр хамтдаа гоё ууж идэгээ тэгээд энийг баяр ёслол болгоноор хийгээд одоо чи сургуулаас эхсүүлээ, дээд сургуулаас тэгээд ажиллаараа тэгээд найз нөхдүүдээр ингэсээр хагаад энэ үйлдэл хөвшил маань яаж ин бусдаа нөлөөлдөг гэсэн үг шүү дээ. За юу гэсэн үг вэ гэхээр за жишээ машинтай хүмүүс энд байна уу? Та нар одоо машинтай хүн байна уу? Машин барьдаг. Тэгээ машин барьдаг хүмүүс байна уу та нар донд? Машинтай хүмүүс дэвх тавиараа. Ургал авдаг хүмүүс төлөөлөх бүх сөрөг нөлөөлөл байна гэж те. За тэгэхээр юу вэ гэхээр байна. За окей машин барьдаг, таштава барьдаг, сайхан машин барьдаг те. Ундраа машин барьдаг, нөхрийнхээ машин барьдаг. Өөр машин барьдаг байна. Ариулагч ярддаг үү те. За машин барьдаг хүмүүс их байна те. Машина ногоон гэрлэр гархан дөрөв зөрчиж байна те. Одоо чинь явган хүмүүс гарч яхад зарим машин ингээд дайраад идэг штэ. Эсвэл яг машина яг ингээд амжуулах гал тэгээд яг гэрлэн явган хүн гарах гэж яхад яг дунд нь тэг ингээд машина тавьчаал гэдэг штэ те. Тэр зөвлөл айгүй их тохиолддог те. Яарад хурдан амжих гал ярих гал те. За машин дотор уцаар ярих. Эдээд бас зөрчиж яадаг гэсэн үг. Машин дотор уцаар ярих. Өөрөөр хэлбэл та нар хоёр үйлдэл зэрэг хийж штэ. Нэг уцаар ярьж чинь нэг нь өөр ярианда анхаарлаа төвлөрүүлээл инээгээл тийм үү гэл янз бүр юм ярьж чинь те. Тэгэхээр бид нар хоёр үйлдэлийг зэрэг хийж тажиугаадаа хүүхдээ суулгацсан бэ ээж аваагаа суулгацсан бол бүр олон давхар хэрэг хийх гэдэг байгаа байхгүй. Яагаад гэхээр би угаасаа мэрэгжлийн хэмжээндээ би энийг хийж чаднаа. Эмэгтэйчүүд угаасаа олон ажлыг зэрэг хийж чаддаг штэ гэж ярьж болно. Тэгтээ би хэлж байна те бүгд л гэдэг штэ гэхэд бүгдээ би өөрөө орж байна. Тэгэхээр энэ олон янз бүрийн гадуур те олон хүчтэй бүгд л нийлээд хаа нэгэн газар хин нэгэн маань алдаа хийх үрийг суулгадаг гэсэн үг. Жишээ та нар машин зам дээр хослын талаар аяг сонсч ирсэн те. Та нар бүгдээрээ сонсч ирсэн. Тэд л анхаарал болгоомжгүй явсан байхгүй аль эсвэл уцаар ирж ирсэн байхгүй.
тэдэр л зүгээр зам зурчаад гарцсан байхгүй. Тэдэр л хурдтай явцсан байхгүй. Тэдэр л нэг найз нартайгаа гарахтаа жоохон балга ууцсан л явж исэн байхгүй. Тэдэр л нөгөө багш нар нөгөө нэг стрессээ тайлах гээд нөгөө гүнтийн даваагаас сууж аваад автобусаар бөөнөр осолцсон байхгүй. Би лав биш гэж боддог. Тэгэхээр чи миний бүгд гэдэгтээ би орчиж штэ тэ. Тэгэхээр би бас ингээд өдөр болгоо утсаар ярьдаг, ямар нэг юм хийдэг бол энэ өөрийг бас байнга суулгаад байна гэсэн. Харин тийм би энэ зүйл хизээж болохгүй мэддэг, хэрэгжүүлэхгүй байгаа нь асуудал юм байна. Тэгэхээр бид нар яг тэр үйлийг нөгөө өөр хүмүүс дээр нь гарч ирэх өөрийг бас суулгадаг гэсэн үг л дээ. Хэдвэл бид бүгдээрээ ингээд нэг хүмүүс болохоор бүгд гэдэг дээр орчиж байгаа хгүй. Хэн нэгэн дээр нь тусам. Тэгээд тэр чинь олон давтамжаар тусч гэнэ гэсэн үг. Хэн нэгэн хүн осол хийж байхад уцаар яриа тэгвэл энийг бас бид хийж гэнэ гэсэн үг л дээ. Тэгээд энийг та сонсож гин, энийг та харж гин, сүргэлзэн машин дээрийг та нар харж л байдаг те. Сонсож гэдэг маань юу гэсэн үг вэ? Энийг миний надад харуулж гин гэсэн үг байхгүй. Чи болгоомжтой байгаарай, чи бас зүрчж байгаа шүү, чи бас энэ нэг хавдрагч шүү. Ийм зүйлийг хардггүй улс орон гэж бас байна штэ тий. Тэгээс энэ 7 хоногт та нар өөрийнхөө машинда жолоо бариад утсаар ярихыг өөрсөн дээр ажиглана. За буруу зүйл хийж байгаа өөрийгөө байнга харж өгшүүлж байгаагаа болно. Өөрөөр хэлбэл би өөрийгөө байнга харж штэ. Би ингээд утсаар ирж байна. Би энэ зүйл хийж байна гэл тий. Би биш тэр хүмүүс л гэж боддог байхгүй хамгийн гол нь. Тэд нар азгууд ингээ ятсан. Би бол эдрээс илүү сэргэлэн штэ гэл. За өөрийн тулд машин барих үедээ зогсож ярина. Чухал биш. Голдуугээ та нар ажигласан болвол яриадууд нэг чухал биш байдаг. Сайд юу байна? Очи тийшээ явах уу гэж бо тайлсгүй өргөжлүүлээд яриад удаа яриад хоосоо яриа хөрнүүлээд байдаг те. Ахуу яриадаас ч хүртэл яринга жолоо барихгүй байх. Зогсож ярих. За энэ үйлдэлийг хэвшүүлснээрээ би хаа нэгэн газар хэд нэгний хайртай хүмүүсийг жишээ нөхөр, эхнэр, хүүхэд, ах, эх, чимээ, өвөө, багш хайртай эмчийн гэх мэт осолд оруулахгүй эрүүл мэндийн хохироох болоо амийг нь алдахаас сэргийлнэ гэж байгаа байхгүй. За та нар сонсч байсан шүү дээ. Замаар тэгэл нэг гэр бүл ингээл осолд орсон гэхэд ээж нь орж ийн гэдэг чинь тэр хоёр хүүхдүүд нь ингээл эмнэлэг төвчээ нөхөртөө хэрч эдэр чи бүгдээр айгүй том осол болчихж штэ тий. Тэгээд бид нар ингээд хараад сонсоод байна гэхэж бид нар ямар нэг юм хэлээд байна гэсэн үг. Юун дээр анхаарч ажиллах хэрэгтэй. Үүдийг л орчин үед хүний амийг дээдлэх гэдэг энэ зарчмыг мэдхийг л өөрөөр л орчин хэлээ нөгөө зарим номуудыг ингээд тэр үеийн хүмүүс ойлгож байсан бол одоо тэр дээр үед одоо буддийн сургаал өдр байсан ч ямар ч шашны сургаал байсан ч гэсэн хүний амийг тасалж болохгүй гэж ярьж зааж бичижсэн боловч одооний сургаал дээр орчин үеийн үг хэллэгт ярьж хэлэх нь аягүй чухал байна шүү дээ. Орчин үеийн хэлгээр яг за энийг ингэж хийнэ, ингэж хэрэгжүүлнэ. Өчигдөр машин барихтаа энэ дадлуудаа бодоол явсан. Одоо очиж байна, гараад ир гэж ярьдаг. Удаа ярьдаггүй. Мэдхийн хувьд бүгд мэднэ хийх нь хэцүү, хийж хэрэгжүүлэхгүй дадал болгох дээрээ ажиллана. Бид нар зүгээр мэдэх биш. Зүгээр мэдэх биш бүр тэрийг дадал болгох дээр ингээ байнга сургалт явц дүрийгээ ингээд ажиглаад байгаараа байнга ажиглаад. За өөр санаа бол жаалаа барих үедээ арх вино пив уухгүй байх. За хаа нэгэн газар та нар согтуугаар жолоо орж аваад осол орцсон бие биетэйгээ яцсан хүмүүсийг сонсч байсан уу те? Осол хийцээ, осолд орцсон, амиа алдцсан, эсвэл мөрөгцөө, те амийн нөхрөөцөө гэдэг юм сонсч байсан уу?
За тэгээд тэр өвөөс шалтгаанууд нь анхааралгүй байсан. Уцаар ирж исэн. Алескол жоохон балгасан. Согтуугаар шахалтанд орсон. Хэн нэг манай ангийнхан ажлынхан найз нөхдийнхэн төрсөн өдөр шинэ жил айн байр болоод ариг хамсаад л тэгээд яадаг вэ? Журмлуулдаг хүмүүс байна. Тэ үр дагавар нь хөнгөн болвол цалингаа асуулах, эрхээ төр асуулах, тэ бүр асуулах бол бас хүний аймаг хохирох бол хүнд үйлдэлтэй орж байна шүү дээ. Тиймээс ийм үр суулгахгүй байх нь чухал. Энийг бас ингээд давхар хийж байгаа зү тэ. Дараа зүгээрээ уучих гэхээр дарагдаа үгүй гэж хэлж чадахгүй би уучлаа ч юм уу тэ ах бүдүүдээ үгүй гэж хэлж чадахгүй уучлаа тэгсэж өөрийнхөө нөгөө нэг машина журамлуулаа ч юм уу цагтаа дэрэгдлээ торгууллаа гэдэг нь хөнгөтэй орж штэ. Тэгтээ энэ үйлдэлийг өөр гэхэд хүүхдээ ээж нэмээ хүүхдийг мөрөгчхээ гэснээс хамгаалж ингэж ийм арга хэмжээ хийж хад бид нар амар уулж өгөхөндтэй. Тэгэхээр бид нар дөрмөө зөрчээд байна гэсэн үг шүү дээ. Бид нар амар том зүрэн зөрчиж штэ. Хүний нөгөө хамиг хохирох үйлдэл хийх магадгүй гэж болгоомжилж ингээд сэргийлж штэ. Тэгэхээр энийг бид нар өөрсдөө бас дэмжигч нь ээжж магадгүй штэ. Нэг арга авчирчаал яг жолоо барьдаг найзтай уулгачаад дараа нь тэр өнөөс л тэгээд чорны явж яхад би ерөөсөө бурууг байхгүй. Би тэр ямар ч өрөг оролцоо хийгээгүй гэхэд давхар цаана ингээд ямар нэг юм болдог нь хийцэн байдгаас шалтгаалтай. Машин барьдаг хүмүүс юун дээр анхаарах вэ? Би биш юм чин гэдгээ зангаа засах хэрэгтэйг ойлголоо. Энэ бүгдийг мэддэг байж өөртөө тусгаж ажиллаж дадал болгох хэрэгтэй юм аа. Тэгэхээр үр дагавар нь ямар байхын аягүй сайн мэдж явах хэрэгтэй. Тиймээс ийм үр суулгахгүй байх хэрэгтэй. Энэ үйлдэлийг хийсэн нэг хүн байхад нөгөө арх өгсөн хүн нь уриалсан хүн нь өрсөн дайлсан нь бас л энэ үйлийг хийсэнтэй адил. Тиймээс хүнд эрүүл мэндийг хордуулах, согтууруулах талын ундаа тамхи өгөх, түүгээр нь сөрөг үйлдэлд оруулаад дараа нь тэндээс гарах үр дагавар нь ингээд давхар авдаг гэсэн, хувааж авдаг гэсэн үг л дээ. За нэг хэсэг 90-ад оны эмч нарт жишээ нэгэл хүмүүс тэгээ надад нэг эмчдэг гэжсэн манай нөхөр аягүй сайн хүн байсан. Даж нөгөө нэг 90-ад оны аягүй сайн эмчсэн болохоор хүн болох нөгөө арх угаад архин дуруу тэгээд ингээд нас орцсон. Тэгээ эмч нарт нөгөө талархаад арх хийх өгдөг байсан гэнэ. Энэ нь олон эмч нарыг эрүүл мэндгүй болох сөрөг үйлдэлд орно. Өөрөөр хэлбэл хүн арх чи юу вэ? Даа нар ингээд дээдэндээ дундаад орохгүй байхгүй. Арх чи өөрөө хүний эрүүл мэндийг хордуулах талд ордог. Тиймээс сөрөг хортой зуршлыг бий болгодог зүйлийг бэлэглэх нь би чамд эрүүл мэндийг хохироогоосаа гэж өгч байгаадаа адилхан байхгүй. За ямар цадагч эвийг өөрөө ч өвөө гэр бүлийнхээ ч өгдөг авдаг гэсэн бол ийм зүйлүүдийг аль болох хийхгүй байх хэрэгтэй гэсэн үг. За ийм зүйлүүд дээр ажиллаж байна. За ийм үйлдэлүүдийг хийдэг бол 0 хийхгүй бол 10 дээр өдөр бүр та нар тэмдэглээд бичээд яваарай. За ойлголоо бас бусдыг утсаар ярихгүй байхад уриална энэ нь залгахад жолооч машин барьж байвал эргээд залгахыг чи сайд өгсөж би уцаар явж байгаа гэхэд ингээл баахан юм ярьж асуугаад иж болохгүй юм байна шүү дээ. Өөрөөр хэлбэл тэр хөө уцаар тантай ярьж байгаад осолж юм уу хэн нэгний хөвгтэй мөрөгчл та бас хамсаатан болж байгааз энэ гайтай тэр ярьж байгаа тэрнээс олчлоо гэж хэлсэн шүү дээ. Өөр бас янз бүрийн хүмүүстэй ярьж байхдаа уцаар ярьж байхад муу мэдээ эднэр дуулгаж болохгүй. Жишээ нь чи хаана байна гэд тийм телевизээр гарч ирсэн шүү дээ. Нэг 20,000 оны үед ч илүү те. Нэг хүн жолоо ярьж байхад нь талаа нөгөө эмнэлэгтэйгээ ихнэр чинь нас ирчлээ гэхэд нөгөөх нь яг тэр мэдээг нөгөө сонсоо шоконд ороод хажуу талын нөгөө зам мөргээд он 2-3 өнийг бас мөргээд нөгөө нэг ячдаг дайрчдаг. Тэр чинь юутай холбоотой гэхээр ийм мэдээг ингээд амар болгоомжтой хэлж явах хэрэгтэй гэсэн үг шүү дээ. Тэгээ шууд ингээл яаравчлаж мэдээлж байгаа биш тэр үнийг эрхийн үлээгээд өө чамайг дуудаж өгнө гэж болгоомжтойгоор хэлдэг гэсэн үг шүү дээ. Хизээч тэр үнийг жолоо өдөр ирж явах чи танаа хөвтөвлөх төвчлээ. Танаахын юм байна гэдэг юм гинтийн цочролтой баярлуулах юм уу алисгүй амар гойнах тийм мэдээг нь жолоо барьж байгаа эцсийг мэдчихэд хэлж явах хэрэгтэй байхгүй. Тэгээгүй бас тэр хүү юу ч жилжиж болно шүү дээ. Тиймээс юм
хүнийг амар болгоомжтой асууж явах хэрэгтэй шүү дээ. Тий. За эдийг ингээд та нар бас ингээд давхар дээр мэдээг дуулгасан хүн уул нь яаралтай хурдан мэдүүлчи хурдан ирээрээ гэж хэлчихсэн боловч нөгөө хүн нь тэр мэдээг сонсоод 2-3 өдөөгөөд юу яаж байгаа ч тий. Ахаа давхар хохирол учруулж штэ өөр хүмүүсийг хамтдаа нас явуулсан байхгүй их нэртэйгээ. За тэгээд энэ дээр аюул сайн ажиллах хэрэгтэй штэ. Тэдэр нь бас хэнэг хөөхтэй ээж нь ч юм уу те их чинь ч юм эмээ ч юм ингээл давхар хэргийг нөгөө ганц тэр утцсан үе хийж байгаач бид нар ингээд утсаараа ингээд шууд хамаагүй хүний орон зайд бас ингээд нөгөө нэвтэрж орж болохгүй гэсэн үг байгаа зү те утсаар ч өөрөөр нөгөө хүн бясалгал хийж яхад нь шууд төө сайн уу энэ сургалт чи юу ямар яах чаа ингээд асуугаад тагч ч юм уу те шууд ингээд тохирч цаг маг аваагүй ингээд ярих ч юм уу тэр хүн хурал цуглаантай хатан залгаж ярих ч юм уу ямар нэгэн чухал хүнтэйгээ уулзж яхад нь ч юм альсгүй жолоо хурцтай урьж яхад нь ярьж болохгүй штэ. Тэгээ бусдад хөндрүүл учруулахгүй байх гэдэг тэр айгүй ажиллаж явах хэрэгтэй штэ. Бид нар шууд дайрдаг хүмүүстэй. Тэгээд хурдан хариулдаг гэдээ бас дайрдаг те. За би энийг уцаар ярьсан ч гэсэн би зөвхөн л машина байдлаач ямар ч хэрэг зөрчил гаргаж байдаг өнгөрдөг штэ гэж болохгүй тодорхой орон цай давтамж үүсгэж байна гэсэн үг байхгүй. Тэг нөгөө нэг жишээ нь 16 хүн гэлөө нөгөө гүнтийн амын тэнд тасалцсан гэдэг чинь гүнтийн ам өдр чинь манай лагерт айгүй өрх мэддэг байхгүй. Тэг гүнтийн даваан дээр ингээд айгүй ингээд акцомодашн доош яадаг дээр Тэ энэ ослууд эдэр чи яагаад гараад байна гэдэг чинь харигдaltaй холбоотой би нэг урайлцсантай холбоотой. Тэгээ энэ өмнөх олон удаагийн давтамжууд нь тэр хүмүүс нь баргалж өөрснөө жолоо бариагүй бод. Тэгээ энэ өмнөх олон удаагийн давтамжууд нь нөлөөлчихөж байгаа байхгүй. Бидний ингээ хийсүүлвэл аль нэгэн газар хуримтлаа тэнд овоороод гараад ирэх ч юм уу те. Яг тэгвэл байн одоо багш нар цэцэрлэг сургууль дээр дээд сургууль эцэг эхчүүд нийллэгээр хүртэл уухгүй эрүүл байж хүүхдүүдийг одоо нэг тархаж байгаа арх хар тамхи хор зуршлаас нь холдуулж чадна хэрвээ өөрсдөө тийм дуршлыг олон дахин давтамжаар хийхгүй байх юм бол ингээл ээж аваа дээр тамхи уугаал арх уугаал ингээд явж байгааг харахаар энэ гоё юм хийдэг болохоор өдөр ингэж нэлдэг байхдаа би бас нэг үзмээр байна. Би бас хизээ том болохоор үзэх юм бэ гээл тэд нар 14, 15, 16, 7 настай хийгээл өсвөр насны жирэмсэлт эхлэх юм. Өөрөөр хэлбэл өрийн суулгалтыг харуулсан хүмүүс нь өөрснөө том хүмүүс болсон. Тэгээ би хэрэглэхгүй ч өөрөө бусдад баяр бүрээр хордуулах ундаа өгч түгээж байвал тэрнтэй хийсэнтэй адилхан ороод байна гэсэн үг. За өөрийгөө биш тухайн хүнийхээ нөхцөл байдлыг бас бодож аюулгүй байдлын ч гэсэн би хамгаалахад нөлөөлөх ёстой юм байна. За тэгээд нөгөө нэг утас эдэр чи шууд ингээ орж штэ. Энийг чи бас бид нар тусдаа өөрөг хичээлээр орно штэ. Хий хоосоо яриа эдэр яриа. Тэгээд хоосоо яриа 30 минут ярихад тэр хүн 30 минут давхар ингээ уцаар яриа. Дээр нь жолоогоо барина гэдэг чи хүндрэлтэй ш. Тэгээд олон хүмүүсүүдийн хаа нэгэн газар айгүй их ослууд гараад байдаг гэдэг чи энэ утас баши залгасан хүмүүстэй шууд холбоотой болж байгаа байхгүй. Тэгэхээр залгасан хүмүүс нь мэддэхгүй штэ. Ард нь чимээгүй хэлэхгүй шүү би ийм юмныхаа ярьж яхад нь цаад болцсон юм а гэдгээ сүүлд нь ойлгож болно. Гэхдээ энийг өмнө нь мэдчихэл айгу зүгээр юм. За энэ сэдвээр яриад байх юм бол хэцүү л байна те. Жишээ нь сүүлийн үед фэйсбүүкээр нөгөө нэг хүүхдүүд өгдөөд мөнгө хэрэгтэй байна, амжилгээнд өгдөг, гуйсан зар их байдаг те. Та нар тийм хүмүүст мөнгө өгч ийсэн үү? Чихэн шидний өвчлөлтэй янз бүрийн нэг өвчлүүд байна те. Өөрөний хувьд та нар ингээл арх эдэр өгдөг байсан ч болно. Бас л нөгөө
амийг хадгалах гэдэг маань бид нар одоо игээд өгцөж гэсэн тэр нь ингээд төр зөр ингээд баярлуулдаг зүйлээ штэ. Жишээ нь би ингээд бэлэг авчид өгчлөө хүүхдүүд нь төр зөр баярлуулж чинь урт хугацааны дараа ийм бэлгүүдийг олон хүмүүс үгээл жил болгон баяр болгоноор төрсөн өдөр болгоноор өгөөдсөн чинь нөгөө хүүхдүүд нь хор давтарч юм уу шүдний цорхол ч юм уу те ямар гэзтэй өвчөж өгөө эдрийг үүсгэх шалтгаан нь болж байна. Эд өрийг суулгаад өгөөд байна гэсэн. Хүн болгоод нэг 10 грамм хор өгөөд ичиж болно штэ хэвтэ чихэр дээр ундаа хийж ундаа сахараар те. Тэгэхээр нөгөө айлын дочихтой өгдөг зүйлээ бэлгээсээ бодож явах хэрэгтэй. Жишээ нь чипс, чихэрлэг ундаа, шоколад, чихэрлэг зүйлээ хамааруулд оруулдаг ба штэ. Нөгөө хүүхдүүд дандаа тэр их чигээ ирэхээр нэг чи манада чихэр өгнө, шоколад өгдөө, чипс өгөх. Тэгэл төр зөр баярлуулдаг. Тэр хүүхд нь сарын дараа юм уу жилийн дараа шүдэн цорхоо шүн өгдөөд тэгээд эмчлүүлээ. Тэгээ монголоор төрөө шүдээ өвчтэй хүүхдүүд байгаа ч юм те. Тий нөгөө нэг энэ тал дээр айгу тэгээд уус нөгөө нэг эргээд бидний төлсө дотор бүгд яадаг нөгөө хүүхдүүдээ эмнэлгүүттэй мөнгө өгөөд энэ цоорхой хүүхдүүдээ шүдээд эмчилж өгөөрэй гэхээр нөгөө үр шалтгаантай нь ажиллахгүй байх гэсэн үг шүү дээ. Шалтгаан дээр бэлгэн өгдөг ах эгч хайртай ах эгч нар дүүнэр танилцаад наахгүй. Тэгээд уус яадаг ба тэр эмнэлэгт мөнгө үлж штэ нөгөө хүүхдүүдээ чи өөлөн орилуулан байж шүдээ дээр наав нь эмчилэн ломдно гэж ихтэйсээ тэр хүүхдүүд айтас давтуулж штэ те. Уцаар ярихдаа завтаа юу гэж боломж яадаг гэж манай найз асуугаад ирж байсан санаанд орлоо. Тэгэхээр тэр чинь гэдэг яаж штэ боломж байхгүй бол би жолоо барьж гинэ гэдгээ ингээд хэлж яах хэрэгтэй штэ. Тэгвэл би нөгөө нэг тэр хүн нөгөө нэг хойшлуулчих болно штэ. Эсвэл би эргээд зовлоо. Би өөр хүмүүс эрүүл мэндийг хамгаалдаг анхаарал тавих хэрэгтэй байна. Тий. За тэгэхээр одоо энийг сонсож ямар санагдаж та нар игээд хүүхдээ шүдээ хорхоотол төлөөлж байсан нөө. Тэгэхээр чи бас хүүхдээ ингээд удаан амжилуулахгүй байсан, зарим нь ингээд мөнгөгүй байсан хүүхдүүдээ бас оройчжуулна. Алисгүй хөөрхий хүүхдүүдэд нуулаа оройд өрөөдөг хүүхдүүд өрөөсөө чихэр живсэдэг үгээл бүгдээр очиж бөөнөрөө тусламж одлол бахад чихэр живс чипс өгөө тэдэр тэгээ мөнгөгүй хідэ жилдээ хоёр гээл тий бэлэг авчаа дараа шүдэн амир өгдөө доош ороод өгдөө бас ямар нэг өвчтний ур сүрийн тавьж өгсөн нөгөө ачлалтай болно гоё юм бодож бэлэг өгсөн хүмүүс орж иж болно. За тэгэхээр эзэлж Тата сүлдээ шуд цоорно гэдэгсүүд нь арсны туралд энэ талаар нэг л үрдөнгийн талаар бид үзэж байна. Шүдний эмнэлгүүд хүүхдийн шүдийг эмчилдэг босно нь нэг бодлын сайн хэрэг боловч нөгөө бодол нь бид нар нөгөө өртөйгөө ажиллахгүй байсан гэсэн үг шүү дээ. Би тэдэрт заавал тийм бэлэг өгөхгүй өөр гоё хэрэгтэй бэлэг өгч болно шүү дээ. Хүүхдэд хэрэгтэй ном ч юм уу айгуу гоё тэмдэглэлийн дэвтэр үзэг бол харандаа усан бодог өгж болно. Тэр хүүхдэд аюу гоё ааруул арц өгж болно. Тэгэхэд заавал тийм хордуулдаг зүйл яваад байгаа хгүй. Тиймээс бэлэг өгөхтэй аль болох эрүүл мэндэд сайн бэлэг өгөх хэрэгтэй. За энэ 7 хоногт та нар яах вэ гэхээр ажиглалт хийнэ даалгавар дээр. За нэгдүгээр жолоо барихтаа утсаа барьсан эсгээ 0-10 хүртэл дүгнэнэ. Жолоо тэгээ ямар хүмүүс ингээ утсаар яриад удаа яриад сатааруулдаг гэдрээ та нар удаа ажигладаг болно гэсэн үг байхгүй мó. Өөрөө би хүмүүсийг утсаар ярьж яхад залгаж гин. За ялангуяа тэр нөгөө айгүй их юу хийдэг хүмүүс бол автобустай жолооч нар биш та автобус троллейбус дээр олон нэг тэрвэрлдэг хүмүүс автобусаа барьчаа дээр нь утсаар ярьдаг нь айгүй мó гэсэн үг байхгүй. Тэр хүмүүсүүдийг болиулж байгаа хэрэгтэй та. Утсаа тэ унтраач дэско зогсож байгаад яриач гэдэг. Би тэгэж нэг удаа нэг троллейбуст өндөлчихсэн чи тэр жолооч нэмэгтэй урдаас ингэж хэлж байгаа шүү дээ. Энэ холын дудлага байна. Би амаар байна. Тэгсэн мөртлөө жолоогоо бариад яваад байгаа байхгүй. Тэр автобус дөрөв хүмүүс ахтан. Тэгэхээр хинч тэгэж хэлэхгүй байгаа байхгүй. Та болохгүй шүү дээ. Ингээд утсаар ярьж байна. Тэгээд дээр нь ингээд троллейбус бариад явж байна гэл тэ. Тэгэхээр
энийг ингээд байгаа ийм нэг соёл хүмүүжлийн олон нийтийн зуршил дадлын ажиллагаанууд ерөөсөө явахгүй байна гэсэн үг л дээ. Монгол дээр ийм юмуд нь одоо ийм зар сурталчилгаанд мөнгө зарцуулж болно шүү дээ. Ийм юм ивэл ийм үр дүнд, ийм юм ивэл ийм үр дүнд. Мэдээж нөгөө компанид нар яагаад вэ гэхээр чихэр жимс эдэрээ сурчлах нь ашигтай гэдэг байхгүй юу. Тэ би том охиндоо гэхдээ багшаа чихэр өгсөн ч ээж аав нь сайн хэлж ойлгуулвал илүүдэхгүй өөрчилж болдог юм байлээ. Тэгэхээр хувь хөдий өөрийн дархлаа биш юм уу? Манай ахын 2 хүүхэд бол хөөх ээж чихэр нэгийг л идгсэн. Би нэгийг л авъя гэж нэмж идэхгүй хөөхөө. За би том охиндоо маш богоор нөлөөлсөн. Залууч ээж тэр үед одоо маш их харамстай шүдэн маш эвгүй болчихсон. Одоо 4 жил шүдээ нэмжлүүлж байгаа. Одоо байлдаачихдаа дандаа цагаан эд авчиж өөрөөрөө ойлгоцсон байж тээ. Би энэ хүүхдээ амийг хадгалах юм ингээд яаж хийжсэн байна гэдгээ те. Тэ манай найз төгжрээд явж гин одоо л завтай байна гэд удаан ярьдаг. Намайг хүндэлсэн биш өөрийн ашигч гэх их эвгүй байдаг. Тэгэхээр нөгөө нэг завсарлагын үед чам руу уцтдаг хүн биш марг байна л гэхгүй те. Ягаад гэвэл тэр завсарлагын үедээ чухал зүйлээ бодоод нөгөө энэ нөгөө төгжрөл маань өөрөө ямар нэгэн бас үйл өөр байдаг байхгүй. Төгжрөл гэдэг маань юу вэ гэхээр бидний ямар нэгэн зан чанартай холбоотой байгаа байхгүй. Жишээ нь тэр өөрийнхөө зан чанар дээр ажиллана гэсэн. Төгжрөл дээр та нар бухимжаал та нарын өөрийнхөө уур бухимдал стрессийн төвлөрөл айгүй их байна гэсэн үг. Тэгэхээр тийм хүмүүс нь агресс төрөмгөлөл маань нөгөө нэг би төрүүлж гараа. Үгүй би төрүүлж гарнаа. Би төрүүлж гэртээ очино гэсэн юм үзэл бодлого байхгүй. Тэгэхээр энэ дээр яг гэхээр жишээ нь би машин тавьж явах юм бол ихэд өөрийнхөө гэртээ бүгдээрээ өөрийнхөө гэртээ хамгийн сайнаар хурднаараа ирүүлээрээ хурж очиосоо ягаад бол мэдэхгүй штэ бид нар хинэн гэртээ амьд эсрүү эсэмд очихгүй гэдэг. Тэгэхээр зөөгөө зорчигч өөр гэртээ амьд дэрүүл саруулж очиос хүн бодлого ирүүл саруулчаад яваасаа гэхээр нөгөө хүндлэл хэрэгтэй байгаа байхгүй. Тэгэх юм бол нэгж гисэн миний өмнө гараад ингээд яваасаа гэхээр нөгөө хүмүүс маань яаж юм ийм хүлээцтэй болоод энэ зан чанарыг аягүй сайн суулгаж өгнө гэсэн. Автобусны жолооч нар байнга уцаар ирчихдэг юм байна лээ. Чихэр авчирч зардаг бизнес бол бас л муу юм байна да. Цэцэрлэгтэн төрсөн өдөр бас хүүхдүүдийн эцэг их ангийнхандаа бэлэг өгдөг нь бараг уламжлал болсоо. Сэтгэл гарсан эцэг их хэрэгтэй зүйлийг өгдөг. Жишээ нь дэвтэр харандаа сэтгэл хараагүй ёс гэж боддог хүмүүс нь хямд чихэр өгчөгдөг. Өөр боломжгүй бол өгөхгүй байж болно гэдгийг ойлгох хэрэгтэй гэж боддог. Заавал нэг юм өгөх ёстой гэж бодоод байна шүү дээ, тэ. За тэгээд жолоо барьдгүй хүмүүсний яах вэ гэж асуугаад байсан. Юу хийх вэ? Жолоо барьдгүй хүмүүсээс өөрийнхөө амиа болно. Босоо жолооч нар амиг бодно штэ. Жишээ нь өөрөө нөгөө нэг зарим явган зорчигдод нөгөө нэг гарцгүй газараар ингээ гүйж явж хаад машин дариулцдаг штэ тэ. Тэр яагаад тийм болж байна? Тэр хүүхэдээ гэж асуулт орж ийн жилдээ тэдүү хүүхд тосолж ийн дахир татуулж ийн тэжтэй хүүхдүүд эмчж ийн гэж яриад байдаг юм. Ямар нэгэн үйлс сургаад байна. Эцэг эхчүүд том хүмүүс нь бас гарцаар гардгууг харуулж ийн гэрлээр гардгуугийн олон дахин том хүмүүсийг гэж байгаа юм чи би ч гэсэн тэгээ бас сурж штэ том хүмүүс зай тавьж өгөхгүй юм чи би ч гэсэн машинаар гэрлээр явахгүй юм чи гэсэн би ч гэсэн замаараа гарахгүй гэсэн үлийг сурж штэ. Тэгэхээр хин яг зөв үлийг харуулах нь айгүй чухал гэсэн үг. Би бэлгээ зөв өгдөг юм байна. Айлд орохдоо тарагс авдаг мөн манайд эрэхтэй гэд ойр сойрондоо хэлцээ одоо амар болсон. Бустай хэлээд эхлээж шоолоод одоо дураадаг болсон байлээ. Хүнтэй уцаар ярихдаа завтай хэсэг асууж ээж сурья гэж тусгаж явлаа. За супер. За зам гарахдаа хэр зэрэг та нар замын гарцаар гарсан өөр хүмүүсээ гарахт нь тусалсан хүүхэд өөгд хөшчөөдэг ч юм уу те.
За энэ дээрээ та нар өөрийгөө ажиглаж байна уу? Та нар өөрсдөө хүмүүст гаргахтан тусалдаг уу? Замын гарцаараа та нар өөрсдөө гардаг уу? Дандаа замыг гарцаа заримдаа ингээд тойроо зам байдаг те. Тэгэхээр заримдаа ингээд амархан явж гарцгүй байж байгаа. Дээгүүр гүгээд гарчий да. Тэгээд дээр нь хажуугаарсаа хүүхдээ чирээд дээр нь араас 80 хүүхдээ эцгийг харж байгаа штэ. Тэгээ улаан гэрлэр гүүж байна уу гэдгээ ажиглах. За өөрийн хүүхэд болон бусад бүх хүүхдүүдэд яадаг байна хэрвээ та хийхээр харуулж байна. Бусад бүх хүүхдүүдэд харуулад байна гэсэн үг байхгүй. Манай хүүхэд хараагүй л болоо штэ. Би хүүхдийнхээ хажууд амар гоё гарцаараа гарч байгаа байхгүй. Тэгсэн мөртлөө өөр хүүхдүүдэд хажууд ингээд өөр бусад бүх хүүхдүүдэд хажууд сайхан гарцаараа гарахгүй харуулж иж болно ш. Тэгэхээр тэр чи ялгаагүй гэсэн үг байхгүй. Бүх хүүхдүүдийн дараа нь ингээд хин нэгэн хүүхд ингээд танаа хүүхдээ чи хамгийн сайн найз нь тэгээд урцсан байлаа хөө магадгүй та тэр жишээг нь харуулсан байж болох байхгүй юу. Гарцаар байн гардаг бас дандаа тусалдаг. За жишээ болохоор үлгэр жишээ болохоор гарах хэрэгтэй гэсэн үг. Үүнийг хийж чадах уу та нар? За нэг Япон хүү ингэж хэлж байсан гэсэн. Ямар ч хүн байхгүй байхад та яагаад энэ гарцаар гарахгүй байгаа юм бэ? Ямар ч машин байхгүй штэ. Гэрэл нь улаан байна уу, ногоон байна уу, шор байна уу хамаагүй штэ. Бид нар бол гарчдаг штэ гэсэн чи улаан нохоо гэр нь аль нь ч байсан хинч мэдэхгүй штэ гэхэд үгүй дээ. Тэр байшингийн цонхоор нэг хүүхэд сэмхэн намайг харж байгаа байхгүй юу? Тиймээс би үйлдэлээрээ муу үлгэр жишээ болохыг хүсэхгүй байна гэж хэлж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ хаана байна? Энэ бол өндөр ухамсартай хүний жишээ юм аа. За мөн нэмж хэлэхэд би өөрөөсөө нэмж хэлэхэд бүр хинч мөн тэр байшингаас хөөхд нууцаар хараагүй байхад ч гэсэн би өөрийгөө харж байгаа хгүй. Би өөрийгөө дахин гарцаар гарахгүй байгаагаар гэрлийн дохоогоор машина гарахгүй байгаагаар гэрлийн дохоор машинаар гарч байхдаа ч гэсэн уцаар яриад ханг явж байгаагаа би өөрийгөө харж байгаа хгүй юу. Тэр цагдаа хараагүй байж хад би дөрөв зөрчиж байлаа шүү дээ. Хэд хамгийн гол харж байгаа хүн хэм бэ гэхээр би өөрийгөө ахин дахин буруу үйлдэл хийж хөвшүүлж байгаагаа харж байгаа хгүй юу. Нууцаар миний дотор ингээд нэг камер үүдэг тэр нууцаар тэр нөгөө нэг зургийг авчиж байгаа байхгүй бад гарцаар гараагүй Aigul зургийг авчи гарцаар гараагүй ондрагийн машины юугийг авчи зургийг авчи гэдэг ингээд миний тарихтын ухамсарт ингээд жилийн дараа 2 жилийн дараа ч гэсэн чи гарцаар гардаггүй Aigul штэ мөн штэ гэдэг ингээд надад сануулж хэлээд байдаг байхгүй. Тэр маань үр дагавар нь ингээд дараа нь ирдэг. Тэгээс энэ дээр айгуу сайн ажиллах хэрэгтэй гэсэн үг. Завыг гарч ойрхон байвал гардаг, хол бол гарцгүй газараа гарчдаг нь бурууг мэдэж ээж муулгэр дүрэлээ. Одоо тэрийг застаа 5 настай охинтойгоо байг гарц ногоон гэрлээр гардаг. Одоо бүр сурцсан улаанаар гүйсэн хүдийг яагаад ингэв гэж асуудаг. Тэгэхээр тэр энэ хүн дүрм зөрчиж гин гэдгийг хараад ш та дүрм зөрчдөг хүмүүс байдаг юм байна штэ гэд. Тэгэхээр тэр хүдийг хизээд цагт тэр чи нэг биш олуулаа тэгж гарч байгааг нь харахаар ингээд олон хүн ч ихсэгээ гарч болтго юм байна. Тэгээс бүгдээрээ дөрвөр биш явъя гэд ингээд бас сургаад байна. Дээрээ бас ажиллах хэрэгтэй гэсэн үг. Би өөрийгөө дандаа энэ 7 хоногт өөрийгөө гарцаар гарч байгаа харах хэрэгтэй. Хэрэг хин нэг хүн гарцаар дөрвөр явахгүй бол би нэг харж яана гэдэг чинь би өөрөө ийм үр суулгаж исэн болгоо лидер эвийг хийж юм гэж та нар өөр дээрээ дүгнэлтэйгээр тэр үнийг нэг шүүмжлээд буруу таад байхгүй өөр дээр ажиллана гэсэн үг. Тийм би өөрийгөө харах юм аа. Өөрийгөө юуг нь харах дээр төвлөрөх вэ гэхээр та нар энэ 7 хоногт өөрийгөө зүгээр гарцаар гарч байгаа, зүгээр утсаар ирж байгаа, зүгээр хүний амийг хамгаалж байгааг харах хэрэгтэй. Хэрвээ дүрм зөрчсөн байвал дүрм яагаад зөрчснэ гэдгээ та нар тайлбар дээр өчөөрэй. Тэбис би өөрийгөө аль болох олон зөв үйлдэл өдөр бүр хийж байгаагаар харах дадал дээр ажиллана. Олон зөв үйлдэлийг өөрийнхөө тарж болгоон дээр хөвшүүлээд мөн өөр бас та нарын 7 хоногт аль нэг амийг үрж болон
яаж нөгөө нэг урт болон удаан хугацааны туршид бид нар охирол учруулж эсвэл хадгалж болж болох вэ гэдгээ та нар бас бичээрэй. Яаж хөдөө амийг үрж болон удаан хугацаанд тийм сөрөг үрийг суулгаж байгаагаа зөв болон буруу үйлдэлүүдийн жишээнүүдийг бичиж агсааж бичээрэй. Би та нарт өнөөдөр шидний жишээн дээр бэлэгнийх дээр тэгээд нөгөө машин дээр утсан дээр гэлзэн дээр л штэ та нараас өөрсдийнхөө жишээнүүдийг бас олж бичээрэй. Би тэг машин алисгүй явган зорчигч нэг гарц дээр ажиллана. Өөр бас өөр дээр нэг ажилдаг юм дээр жишээ олоод ажиллаж болно шүү зэ. Өөртөө нэмэлт нэг сөрөг үйлдэлээ эрэг болох ажиглалт авч болно. Би өдөр бүр нэг пост гарган тэ өнөөдөр та нар энэ хичээлээ сэтгэлээ бичээд тэгээд даалгаварт нь өнөөдөр тэ орой тэгээд та нар маргааш орой гэдэг дараагийн 7 өнөөх хүртлээ та нар хэрхэн ажиллаж татлууд дээр өөр дээрээ юу ажигласнаа бичнэ. 7 өнөخت 7 коммент орсон байх ёстой. Би нэг пост оруулаад та нар тэр дээр нь бичээл. Энэ дээр ажиллахгүй, завгүй гэсэн хүмүүс нь тэгэл 10 зарчуудыг бүгдээрээ 10 зарчуудыг ингээд бас наривчлаад ингээд мэдээд сурах боломж олохгүй. Дадлыг ингээд зүгээр үзээ цуугаал ингээд хэрэгжүүлэх гээд угаасаа мэддэг юм чиндээ 10 зарч манад миний видеогоос харсан юм чиндээ цаашаа үргэлжлүүлээд хэрэггүй гэж бодсон хүмүүсүүдээ шууд ингээд яаж нөө өөр хүмүүсийн цаг завыг өрөө тэднийг өрөөд ч юм уу те леско бол тэдний нөгөө нэг байг саад болоод өдөд хастад харуулахгүй тулд группаас чөлөөлж өгнө гэсэн үг л дээ. Өөрөөр хэлбэл тэднийг нэг ч гэсэн группаас хасч өгнө гэсэн үг л дээ. Тэгээд дараа нь тэгэхээр та нар өөрөө хийдэг, оролцдог тийм групптэй байх нь чухал. Хийхгүй оролцохгүй групптэй байгаад ах хэрэггүй гэсэн. Ажиллахгүй, завгүй хүмүүс тэгээд шууд хасагдаад байна гэсэн. Дараа нь тэгэхээр бүр гоё сонирхолтой дадлууд, учир шалтгаануудыг та нар олдог хичээлүүд зөндөө байгаа болохоор хамаагүй штэ энэ өмнөх 2012 сард чи би сарын хугацаанд 2020 оны миний хамгийн сайн амжилт гэсэн сургалтуудыг явуулсан штэ 8 хичээл явуулсан штэ өөрийнхөө өсөл мөрөөдлийн самбраа гэдэг. Тэгэхэд хөвөөс аваад хасаг гэхэд багшаа би итгээгүй штэ таныг зүгээр тоглож ийн гэж бодсон чи би тоглодог байхгүй би шууд хасаад байсан. Тэгээд дараа нь үлдсэн өгөөсөд өө ямар гоё сургалт байсан бэ гэж ирж байгаа байхгүй. Үлдсэндээ ажиллаа. Тэгээд бид нар дийлхэн бас энд ороод ирсэн харагдчих байна. Тэгэхээр нэрэ жигтээсээ хасдагд өгнө шүү за. Тийм дараа нь банк би завгүй байхад та намайг хаслаа. Ямар муу хүн бэ? Улан би таныг маш сайн багш гэж боддөөсөн штэ. Та одоо ямар өөдгөө бэ гэж үчдэг шавдарч үрээдэг штэ тэ. Тэгэхээр тийм зүйл битээ хичээрээ тэгээд шууд блоклуулж гомдлоо тэгээд шууд блоклчдаг. Мессенжерт утастаж ч болохгүй. Яа одоо та нарыг би газар утастай биччихэ гэж бодоход одоо зэрэг ингээл 10%, 100% янз бүрийн асуултууд ичгээр чи би алийг унших мэдгүй тэгээд зэрэг нь алхасчиж болох байхгүй. Тэгэхэд зөвхөн сургалтанд орж ирсэн, ном авсан, төлбөрөө төлсөн гэж чухал хүмүүсийнхээ бичгүүдийг харж олж унших хэрэгтэй гэдэг байхгүй юу? Яг л хөдөө төлбөрөд авчаад тэр групп сургалтанд орлохгүй очичул яах вэ? Тэгээд сургалтанд орох гэж байгаа хүмүүсийнхээ мессежүүдээр уншихгүй гэж болно шүү дээ. Тэгэхээр дараагийн хичээлээ дараагийн нэгт өдөр хүртэл та нар өөрсдөн дээр аягүй сайн ажиллаад юу ажилласан, анхаарсан энэ талаараа сэтгэлээ хуваалцаарай. Тэг өнөөдөр би гээд одоо нэгдүгээр хичээлийн сэтгэл гээд орон та нар сэтгэлүүдээ чинь тэгээ орой би нэгдүгээр хичээлийн нэгдүгээр дадалт гээд ингээд нэг пост оруулчихна. Тэгэхээр та нар орой дүгнээд өнөөдрийнхөө өдрөө дүгнээд өөрсдийнхөө бодлуудаар бичээрэй.
тий машинтаа үүснэ машин дээр ажилласан ажиллагаагаа явган зорчигчд нь гадаа гараад гарцаар гарсан талаараа бичин тий тэгээд өөр бас нэг жишээ авчиж олно тий одоо бэлэг өвдөг дээрөө ч юм айл эсвэл өөр ямар нэг хүний амийг сайн болон муугаар нөлөөлдөг байна. Тэрнийг сайн болгох задлыг аль болох гарцаар гардаг хэрэг улаан гэрэл болсон машин байхгүй гарчдаг. Тэгээд таны хэлсэн Япон хүний жишээг бодоод гэрлээ хүлээж гарахтаа нөхөртөө бас энэ жишээг хэлсэн. Тэгсэн чинь нэрээ тийм юм байна гэдэг нөхөр бид хоёр ойлгосон. Тийм тэгэхээр одоо машин дээр би ингээд ногоон гэрэл байхад би ногоон гэрэл дээр би ингээд нөгөө зарчигч байхгүйсэн ч гэсэн машины жолоочдоор хүлээж сурах хэрэгтэй шүү дээ. Үгүй ингээд дахиад гарч ил дахиж чараагүй яах гэхэд нөгөө хүүхд чинь тэндээс 10 зайны замын цаана 10 алхах морой алхмын замын цаана байсан хүүхд чи хайц тавтан штэ. За дагоо гэрлээр хүртэл өдрөө өдөр машинаар явж байгаа чи би дагоо гэрлээр гарах нь аюултай юм байна. Дагоо гэрэл нь нөгөө явдаг зорчигчийн гэрэл нь мөн үү биш үү гэдээ өөрийнхөө мэдлэгтэй эргэлзэж эхлэх байхгүй хүүхэд өөрөө өөртөө эргэлзэх үрийг сургаж штэ. Уул би дагоо гэрлээр гарах штэ байхад энэ улаан машин ч одоо эдгээр гарчлаа тэгэхэр ч одоо би яах вэ? Ногоо гэрлээр зөв юм уу? Улаанаар гараа гэд улаанаар нь дараагийн гэрлээр нь гарсан чи тэгээд тэр хүүхд хариулж болох. Тэгэхээр энэ хүүхдүүдийг бас төрөлд оруулж иж болно. Машин яг тэр хүн байсан байгаагүй зогсоод сурах хэрэгтэй. Яг тэгээд зогсоод нөгөө нэг хүүхдүүд ногоо гэрлээр ч гэсэн бачи хүн байхгүй ч гэсэн ядгийн чинь зөв гэрэл юм байна гэд бас тэр хүүхдүүдэд зөв мэдээлэл өгч штэ. Тэр хүүхд энэ машин чинь ногоо гэрлээр зогч. Гэхдээ би амжаагүй юм чинь дээ дараагийнхаа ногоон гэрлийг хүлээх юм байна гэд хүүхд төрөлд үүсэхгүй байх нь чамд чиний эргэн тойрны хүүхдүүдэд танаа хүүхдүүдэд ч гэсэн хэрэгтэй штэ. Одоо л бусдын хүүхд гэдэг чинь бидний хүүхдтэй адилхан гэсэн үг. Тий. Өвчтөе хүүхдэд таньдаг өх нь ямар үрийг усалж байгаа гэсэн үг ээ гэж байна. Яг одоо бүр ингээд өвчтөд үйлийн өрн суугаад тэр нь ингээд өвчтөе болсон байвал яг тусалж болно те. Гэтэ аль болох бид нар яаж явах хэрэгтэй вэ гэхээр тэр өвчтөд юунаас үүсэж байна гэдэг маань ямар нэгэн бид нар юу ээжиж болно те. Чихэр эдэр бэлэг үгээд тэр нь ингээд шүдээр нь дамжаад юу н орцсон ч юм уу те. Тэгэхээр би аль болох бусад хүүхдүүдийн юм өвчтнээс эрүүл айхаасаа гэж тэр хүүхдүүдэд тусалчаад дээр нь хүүхдүүдэд дараа нь бэлэг үхтэй хор давдар үүсгдэг тийм ундаа хоол гэж бид нар айгүй их хэмжнээрээ сонсож байгаа тэв зүйлүүдээ хүүхдүүдэд өгөхгүй өөр үйлдэл дээрээ төлрөн хэрвээ бид нар асрамжаа газар хүүхдүүдэд бэлэг өгж явахдаа ч гэсэн өөр хүмүүсийн хүүхдүүдэд өгч явахдаа ч гэсэн өөрийнхөө хүүхдэд ямар бэлэг өгөх байсан тэгвэл эрүүл аюулгүй бэлгүүдээ өгч явах хэрэгтэй гэсэн үг ээ. Комент хаана бичих вэ? Өөрөө дэвтэр дээрээ юу? Энэ YouTube групптэй бичнэ. Өөртөө үлгэр дуурайл үзүүлж явдал дадал болно гэж өнөөдөр хичээлээс ойлголоо. Аяанда бусдад нөлөөлөх юм байна. Багшаа асуулт байна. Хуучин хувцаснуудаа яасан дээрээ та яадаг вэ? Хөндөө хийвгүй юм аа. Та хуучин хувцсуудаа ингээд зүгээр би хуучин хувцсуудаа өгөхөцгүй. Тэгээ хуучин хувцсууд айгүй гоё угаагаа цэвэрлэхээр ингээд хэрэгтэй өгөөсөө ингээд аваараа гэхээр нэг хүмүүс авч иж болно шүү дээ. Тэр хүмүүст өгчөж болно. Аль эсвэл би өөрөө ингээд яаж ашигламаар юм ашиглаж болно шүү дээ. Ахтай өдөр хүүхдүүдтэй өсөж болно те. За баярлалаа. Би таны хичээлийг 10 сард үжин шихэснээс хойш өөртөө байгаагаар маш их хэрэгжүүлж байгаа. Ойрын хэдэн сар өөртөөгөө ажиллах сарууд болж байгаа. Баярлалаа биш. Хэрэг дийлэх ингээд зарим юмуудыг боловсруулах бид нар дээр өвлийн шалтгаан дээр нь ажиллахгүй шүү дээ. Багш нарын эцэг эхчүүдээ ингэж бэлгээ ингэж өгөөрэй, архийг бүтээлглээр ингэрээ тэгээрээ гэх өнөөдөр миний ярьсан эдрийг нэг ярьж хэлэхгүй байна гэсэн үг шүү дээ. За тэгээд та нарт би бүр ингээл эйгөө гоё нэтгэхтэйгээ суучаал амарчаал тэгэл яриад байгаа хгүй. За 10 нутагт их асуудалтай юм байна. Том жижиггүй дуртай газраараа л явж байдаг юм. Цөөхөн хідэн гэрлэн дохион дээр тал хувь нь гэрлэн дохиогоор л явдаг байх та. Явж байхдаа хамгийн гол явж байхдаа дөрөв нь бол би бусдад хүндлэлтэй хандах хэрэгтэй гэсэн үг шүү дээ те. Жишээ нь ингээл машинаар явж байгаа хүн чинь ингээл хажуугаар ингээ явж байгаа зарчигтэй ингээл
хувцсыг ингээд мохоо олгочиж болно шүү дээ. Тэгсэн чи тэр хүн чи заваа хувцтайгаа одоо олон хүний өмнө гарах байсан бол яг буцаж хувцаа асуулаа гартлаа тухайн хүний цаг зав хөдөлмөрийн тэгээд тухайн хүний нөгөө эд зүйлсээ эдэн хохирол учруулж гин гэсэн үг байхгүй. Маань эргээд надад ямар нэгэн байдлаар ирнэ гэсэн үг болохоор та нар болгоомжтой явж явах хэрэгтэй гэсэн үг шүү дээ. Шүршиж авир галзуу явдаг жолооч нар шүү дээ те. Хідээ ч ингээд товцсон дээр нь толовчлөлтэй байхгүй. Сурагч хүмүүсүүд дээр зарим нь үлдэх штэ. Цав цагаан дөрхгөөдөө хөвгт гарсан чи нөгөө дөрхгөөд халтар болчихоор ангитаа очиод багштай ямар заваа ингэж хилүүлэхээс айдаг ч юм уу те. Тэгэхээр энэ шалтгааныг бий болгож штэ те. Хамгийн гол нь хүндлэлтэй явах хэрэгтэй. Нөгөө хүмүүстэй нэг тоосон даахгүй өсөө гоё өсчгээс гараад айгу гоё гарсан чи амар хордод нөгөө нэг орон нутагт явж гэсэн шиг тоосоор дараад явж байл яг уу. Тийм бас тэгж явж болохгүй гэсэн. Бас тэг цаг завыг өрхөн энэ англилд орох чи нөгөө өөр дараагийн зарчмууд дээр бид нар илүү яринтэй. Өнөөдөр бид нар яг амь дээр илүү ярьсан. Тэгээ сонсч юмшиж яг өсөлд нь орсон хүмүүс нь үзээд энэ дээр ажиллаараа айгуусаа. За тэгээд дараагийн хичээл хүртлээр төрөөртэй.